Зохиолч Жогногийн Бямб сайхан нэгэн бүсгүй жаргалтай өдөр. Өнөөдөр 1-р сарын сүүлийн өдөр. Жаргал бүсгүй цалин буужээ. Хотын олон халбан газрууд цалингаан энэ өдөр тавих тул үдээс хойш дэлгүүр хоршоогоор хэсэг хүмүүсийн хөл хөдөлгөөн илэрхий ихсээд ирнэ. Цалингаа авсан хүн амдашгүй, царайнд нь баяр баясгал гэрэлтээд дуу хоолойн хөхүүн цолигун болчихно. Энэ өдөр хүмүүсийн ааш цан налгар талбун байдаг билээ. Маргааш ч бас ийм сайхан өдөр үргэлжилж, тэтгэврийн авсан настангууд аж цэгийн дагуулад бас үн хямдаар нь зах худалдааны төвөөр бэдрэн сарын хүнсийн цуглуулах гэж хэрэндээ л мачийн. Хүнсний үн тэнгэрт хадсныг тэд энэ өдөр мэдэж худалдагчийг нэмлээ гэж загнан ууран гаргаад эцэст нь амандчгүй хамардчгүй тэтгэврийн чамлагтан сонгосон гишүүнэн юу ч хийхгүй байна гэж зөхөхөд дагажва балчрууд нь нүдэн бүлтийлхэн дугайл чагнана. Тэгээд л маргаашаас их хотын бухимдуу бүүдгэр амьдрал 2-7 хоногийн турш хөвөрсөөр аванс цалин буухад хот дахиад гэрэлтэнэ. Дараа нь дахиад 2-7 хоног хараал хэрүүлтэй өдрүүд үргэлжилж гундуу амьдралдан бухимдсан олонх нь өчүүхэн жахын явдалд ач холбогдол өгөн шүүн хэлцэж эцсүүлдэн бүтлгүйтэл гачигдал зовлонгийнхан учир шалтгааныг хэн нэгэнд нааж уур уцаараа гаргаснаар тайлгарлыг олно. Ингэж байтал цалин бууж жаргалтай өдөр ирнэ. Сард ердөн 3 өдөр хүмүүс баяр хөөрөөр цалгиж, бусад цагт хөмсгөн зангидан биенэн хажиглаж уурсах ажээ. Монголын амьдрал ийн үргэлжилж хөврөн байлаа. Жаргал ногоон халаатан тайлж өлгүүр төлгөөд сөдөн хөрмөн авч шурдхийн өмслөө. Эмнэлгийн гялтгар шалтай хонглоор сурцтай гэгчин түргэн алхасаар гадаа хаалга төлхмөгц нүүр нүдгүй шавхуурдах засан шуурга түүнийг өгтлээ. Хөрмнийх нь малгайг үе үе ширүүсэх шуурга аргис шидлэхэд хүзүү өсрүүн цас шигдэн час хийтэл хайрна. Тэр бүрийд ороолтороо сайн дарвчиг нэлмгэр малгайн хүчтэй салхин дэрвэгнэн хойш хийсч хажээ. Тэрээр байдгаараа урагшаан бүгтийгөөд нэг гараан өмнөн өргөн нүрэн хуйлрах заснаас халахалж шуурга сөрсөөр эмнэлгийн хаяанд байх супермаркет руу орлоо. Бэлэн мөнгөний машин дээр хүмүүс дугаарлаад өөр хоорондоо найрсахаар инээмсэглэж эхний хүн рүү яасан уддаг юм гэсэн харц шидлэн дорон адгасаар ээлжийн хүлээж догдлоно. Жаргалын ээлж ирэхэд картан шургуулж нууц дугаараа оруулвал дэлгэц дээр 185 мянга гэсэн тоо зураалаа. Соёлогч байсан бол 235 мянган төгрөг авахгүй юу? Гэж тэрүүхүү хооронд асаргчийн ажлын голон атаархаад картнаасаа мөнгөн авлаа. 9 ширхэг 20 мянган дэвсгэртэй зөнгөлээд картанд үлдэх 5 мянгараа гэрэн дэрэгдэх дэлгүүрээс юм аван шүү гэж өөртөө сануулсаар бушуухан тэндээс холдов. Супермаркетын бараа үнэтэйг мэдэх тул шууд хар хорин зах орохоор автобусны буудалд зүгэллээ. Зайтай байх буудлууд дахиад л шуурга сөрсөөр баггүй туйлджээ. Бас бодлон түүнийг уймруулна. Автобус ирэхэд хулгайчаас болгоомжилж цүнхэн өмнө нь тас тэврээд чихэлдэн суулаа. Буйнаа хичээс зээлсэн 60 мянган төгрөгөө өгөхгүй бол болохгүй. Гэр түлээгүй гал алдахад ёстой тус болсон шүү. Замаараа оруулаад өгөх юм шүү. Цаана нь 120 мянга үлдэнэ. За байж. 3500-аар 10 шуудаа нүүрс, 4 мянгаар 5 шуудаа мод авахад 55 мянга болно. Хөлсний унаанд 5 мянгаыг өгөхөд 60 мянга болно. 2-7 хоног галтай гэсэн үг. Тэгээд 60 мянга л үлдэх нь. 8 мянгаар ганц килограмм өхөриймах, 4 мянгаар 2 цовдаа авчихъя. Махааран шүлтэй бол цовдаагаараа хуур гэгээд идчихнэ. Нийлээд 16 мянга болно. 60-аас хасахаар 44 мянга үлдэж байна. 10 кг 1-р гурил, 3 кг будаа, 1 ургамлын тос, 3 кг төмс, 1 кг луван, хагас кг сонгон авахад бараг 25 мянга болно доо. 9 мянгаар нь оо саван угаалгын нундаг, 2 нойлын цаас хангалттай авч хөрнө. Өө мартах нь хэрэгэл авах юм байна штэ. За яадгийн хямд угаалгын нундаг 300-г нойлын цааснаас авчихъя. Тэгэхэд хэрэглээний мөнгө унана. Ингээд цаана нь яг 10 мянган төгрөг үлдэнэ. Энүүгээр дараагийн цалин буутал унааны мөнгө хийчихнэ. Нэрээ картанд байгаа 5 мянгаараа 2 охиноо баярлуулах юм шүү. Хөөрхийс дуртай юм аавг. Гэсэн бодолдон сэтгэл хөгжсөн жаргал
Өөрийн мэдлэггүй болж байна шүү хэмээн хөөрцгөлсөн дэн дуу алдахад автобусанд явсан хүмүүс түүн рүү гайхан харцгаалаа. Зуун дамжсан Итали дарс Жузепп Луижи. Жаргал 3 тор дүүрэн хүнсээ дааж ядан хар хорин захаас гарч дахиад л салхисрэн хойш алхсаар 9 давхар байшингуудын хажуугаар өнгөрөн гэр хороолол байх арын дэнжрүү зүгэллээ. Бүүдийг тэнгэрээс цас хаялах зогссон ч гэсэн үе хуйлран дэгдэх цасан хуй хацар нүрийн час хийтэл ороолгох ажээ. Хүнд зөөлд мөр гарн чилж ингнаад хүйтэн салхи ноосон бэлийг нэвт хайрахад төр зогсон тортой зүйлэн хөлдөн төшүүлж тавиад амрах цураа бэрсэн гараан амьсгалаар дулаацууллаа. Тэр бүрийд төөний нүдэнд тэсчдэн хүлээц сугаа огтуд нь үзэгдээд гэр өдөн бүрж адгана. Ядхад халуун амьсгалд сормус цантаад нүдэн энэвчхад наалтхан тэртэй ажээ. Бэлэтийн гарынхан араар нүдэн нухчхаад тортой зүйлсэн барин гэр өдөн яарсаар дэнж дээр ирлээ. Төвний бодлоор өөрөөр ертөнц болох орон сууц гэр хороол хоёрыг үерийн ус зайлуулах шуудуу зааглаж дээр нь барьсан бетонын гүр холбодог ажээ. Гүр өнгөрмөгц мянган унаа гэгдэг ховын жижиг тэргүүд огтож жолооч нар унаа хуу ганцхан хөө аваад гарлаа хэмээн ам уралдан орилолцсоор тортой зүйлсийг авахар тосон гүйлдлээ. Жаргал тэд үед унаахгүй гэж толгой сэгсрэн зөрөхөд гэсээр урамгүйхэн буцаж харин нэгэн түүний хойноос энэ заснаар хөлдөж өгөх гээд алхаж л байхгүй юу гэж хараал тавьсаар хоцорлоо. Тэрээр хамгийн ихний хашааны үзүүрт байх дээрэн хүнсний дэлгүүр, аптек, бар гэсэн аягтай байшинтай залгаа ханандан Солонгос комиссын хувцас гэж бичсэн жижигхэн мухлаг руу явж оров. Тэнд лангуун дээр өрөөстэй хуучин хувцсны өмнө 3 хүүхэн эргэлдэн ухаж төнхөн цамц өмд гаргаж ирээд биедэн барьж үзэн энэ аятайхан чи гэмн материал муутай юм аа. Энэ онцгой загвартай хэрнээ даван чанартай юм хэмээн шаагалдан байлаа. Тэдгээр хүүхнүүдийн тараа цацсан хувцсыг эмхлэх махлаг шаравга хаалгаар цан хүрэх татуулсаар орж ирсэн жаргал руу толгой дөхөд манай энэ хувцснууд жинхэнэ ориг шүү. Та нар захаас 20-30 мянгаар хужаа цамц аваад үсрээл сар мөсөн. Сарын дараа тэр цамц чинь бөөсдөж өнгөн гандаад захан сэмэрч хог болно. Манай хувцснууд солонгосих, дээр нь брендинг, бараг шинээрэн үнж хямд. 5 мянгаар ийм чанартай орчин үеийн загвартай цамц ханаас ч авахгүй хэмээн нэг эмсгагаар дуржиг нь болов. Өнөөх 3 хүүхэн голж шилж байж нэг цамц өмд аваад баяр хүртэйгээр дуушуу улсоор гарчаад ав. Сайн буйнагч таны өрийг өгье жаах удаачглаа их баярлсан шүү гэж жаргал цөнхөө охин төрөвчнээсээ мөнгө гаргаж ирснээр 10,000-ын дэвсгэртийн халааслаад 20,000-ын 3 дэвсгэртийг төвнөөд сар байлаа. Мөнгийг аваад ангиртын зүүсэн жижигхэн цөнхөнд нямбайлан хийх зураан буйна цалин ч буугаа юу гэхэд жаргал нэмсэглэн толгой дөхлөө. Хан төшүүлэн тавьсан тортой зүйлс рүү тэрээр хялам хийснэн хүнсээ цуглуулж явна уу гэж амандан бутнаад ингээд танаа хар юмнаас сураг байна уу? Гүй мөн бүх зүрхтэй хүү юм аа. Эхнэр 2 хүүхдээ хаяад нутаг руугаан гүйжигдэг гэж хашгичв. Төөний чанга дуунаас санаа зовсон жаргал өөдрүү хялцахад хэн сонсдгийг сонссон байсан ч юундаа ичдэг юм. Би тэр мө гэрвэл сарсан уншаар дундуур нь тас цахаа төгөөд явуулна. Өгссөн хойно 90 цаг бол гэж зөхөв. Ажилдаа яваа бах уу? Хавраас ирэх байлгүй гэж жаргалыг дуу муутай айгүй дуурхад буйна улам галзуурч тэр муу ирээд яаж гийгүүлнэ гэж шууд хөөж явуул. Дулаархаар ирж цусчаад өвөл болмогц арилаад өгдөг хүн шуу юм уу тэр? Шууж төрсөн үрэн орхихгүй те ажилгүй өнкаагүй дээр нь арих гударна гэснэн чамд гар хүрдгүү гэж гинтгэ асуулаа. Жаргал толгой сэгсрээд эзэмсэн мэрэгчлэг болохоор хот газар ажил олоход хэцүү байдаг бах уу? Гутардаг байлгүй дээ. Гэд буйнаад амьдралаа ярьж баахан зовлон тоочж байгаад мөнгө зээлсэндэн дотроо баг зэрэг харамсав. Хайц ажил хийж чадахгүй бас гол нь айгуул чамд гар хүрдэг дээ
гэж буйна хардангуй хэлээд түүнрүү сэжиг бүхий харлаа. 8 дугаар анги төгсөөд хар ажил хөөчихсөн бүхэл бүтэн нэг үе цаанчин байна шүү дээ эгч минь. Хэмээн жаргал хэлэхдээ хэнигэнд гомдсон гоморхол цээжнийх нь гүнээс огшиж хоолойн зангирахыг мэдрэв. Тэдний нэг болсон өөрийгөө өрөвдөгтөн тэрхүү гомдлын гашуун шүлсийг харуулсан залгилаа. Хиндэн ч гомдох билээ. Аав ээждээ юу, өөртөө юу, төр засагт уу, энэ нийгэмд үү? Эцсийн эцэст боловсралгүй хар балгаар үүний хариултыг ч олж чадахгүй хий хоосон найдлага тээсээр амьдралд урсгалаараа хөөж яваа шүү дээ. Нүдэн дээр нь олон хүн хөвж чадлагүй живж одсныг тэр харж байсан билээ. Тарчиг амьдралдан гутарсан хөршайлын залуу харааж зүгсэн зурус бичээд гэрийнхэн тооноос өөрийгөө боомлж амин хорлсныг хамар хашааных нь боломжийн амьдралтай байсан эхнэр нөхөр хоёрын бизнес залливчаас болж бүтлгүйтэн архинд орж хүүхдүүд нь хог түн гуйлг гуйх болсныг санав. Амьдралын урсгалд живчгэлгүйхэн шиг асаргчийн ажил хийж яваадаа тэр баярлаж байлаа. Охид маань хүлээгээд тисч чадж байгаа баха. За би хөдлөе дөө. Гэж жаргал тортой зүйлсэн авахар тонгооход буйна түүнийг бус сургуульд явахтан хаяа дулаацгаар орж ирдэг дэрсхэн хоёр өхний нөрөвдсөн дөн санаа алдав. Тэгээд өгөөмөр зан нь хөдөлж хүлээж бай. Охидон энэ ноосон цам зөмдийг өгөөрэй. Гэд лангуун дээрээс хувцсавн эвхэж торонд хийлээ. Жаргал буйнаа руу самгардан харж юу хэлэхээ мэдэхгүй төвдөгт нь мөнгө хэрэггүй. Огт чинь бэлгэлж байгаа юм. Ядарч яваа цагт ядарч үтсэн хүмүүс л бие биедээ тусалдаг юм штэ. Амьдрал хэцүү байна гэд яалтай билээ те. Бид нарыг тоох хүнч байх биш. Гэж шүүрс алдав. Жаргал тортой юмсан барьсаар мухлагаас харан мянган унааны дэргэд нүүрс мод зарах авгай нар дээр очлоо. 10 шуудаа нүүрс, 5 шуудаа мод авч 5,000 төгрөг төлж байж жижиг тэрэгний багааж арын суудлын дээр чихэж тавиад гэр өдөн замжиллаа. Хашааны хаалганы дэргэд цас манруулан зогссон жолооч юу ч юм амандан үгэлсээр шуудаатай нүүрс модыг чулуудан буулгав. Сая нэг түүний юу гэж ботноод байгааг жаргал ойлгожээ. Хайр машин хүн зөөх биш нүүрсний амбар болчлоо гэж өглөх жолооч энтэн твдэх шуудаатай нүүрс рүү хялдснан шүлсэн нулимаад хаалган тасгийтл нь хаан давхиж одов. Машины дуунаар хашаанд байх ганц гэрээс 9 орчим насны охин хөрмийн задгаалчихсан гүйсээр гарч ирээд хашааны хаалга онгойлгон хийж ирсэн гоё доо хэмээн дорон дэвхцэв. Миний охин тортой юмнуудаа харуул. Ээж нь энэ нүүрс модыг хураагаадах гэж хэлээ жаргал шуудаатай нүүрсийг чирлээ. Энэ бэлэгч өмсөлтгөө боллоо шүү. Гисээр жаргалыг амсгаацаар гэрч орж ирэвэл хоёр охин цомцоо идэл суучгсан нүдэнд нь оч гэрэлтээд шүүгэний өмнөх тортой зүйлс рүү хар цунган байлаа. Буйнагийн өгсөн тортой хувцсыг жаргал аваад "Ма, энэ өмд самц гамтай өмсөөрэй" гэхэд том охин нь шүүрэн авч хувцсыг гаргаж ирээд жижигэн дүүдэн өглөө. Өмсөж үзснэн "Цамц нь яг таарч байна. Өмд нь жаахан богинох юм" гэд угаал түрийн дээр байх жижиг толны өмнө эргэлцснэн гинт ханцууга өнөртөж "Гэхдээ энэ хувцснаас эвгүй өнөр ханхлаад байх юм аа" гэвэл жаргал "Дарагдсан өнөр байлгүй те. Миний охинд гой зөгч байна штэ. Алив тайлчих. Ээж нь угаачихъя" гэв. Зуун дамжсан Итали дарс Жюзеппе Луижи. Баг охинд хувцс арай томдчихжээ. Охин энийг тоосон ч үгүй. Шинэ хувцастай болсондоо баярлаж, төрөөхөн өлснөөс гэдсэн базлаад байснаа ч мартчихсан баяр хөөр томбожээ. Тэгээд хөөрсөн сэтгэл нь баг зэрэг дарагдсны хойно "Ээж надад гоё юм авчраагүй мүү? Өлсөөд байна" гэд ходоодон дарлаа. "Ийм гоё хувцас авчирч байхад ээжээс өөр юу нэхэд байгаа юм?" гэж том охин дүүгээ ашигласнаа хулгайнуудээр тортой зүйлс рүү сэмхэн харав. Ээж нь дандаа л хоол ундны юм цуглууллаа. "Гэхдээ та хоёртаа дэлгүүр орё гэд мөнгө үлдээч гисэн. Өөртөө сонгоод гоё юм аваарай" хэмээн жаргалыг хэлэхэд огт нь "Ээ гялаа" хэмээн хашгиралдаж нүдэрмхийн зур гадар хувцсан өмсөөд үүдэн дээр очиод зогсчихв. Жаргал хүнсэн шүүгэнд
Магцуудаагаан дөчгөн дуурах бараг л өөртөө нас чадсуу эрт цагийн хөрөгчөндөн хийгээд Картаван халаасламагцсан цүнхэн ханын толгойноос өлөглөө. Гадаа салхи тогтож хэдийн бүрийн нөмөрчээ. Тэд хөтлөлтсөн алхаж инээлцсээр годомжны үзүүрт байх дэлгүүрийн үүдэнд ирлээ. Орохын өмнө жаргал ээжт нь яг 5,000 төгрөг байгаа. Энэ мөнгөнд тааруулаад та хоёр юм авна шүү гэж яаран хэлж амжив. Бага охин дэлгүүр рүү ормогцсон урд зүгийн гоё чамин эрэммэрэн элдв янзын чихэр бох гаа өрсөн шилэн лангууруу гүйн очоод эргэж гар даллан их чигээр дуудав. Шилэн хоргондох зүйлсийг харж хэсэг зогснон бага охин "За би авах юмаа сонгочихлоо" гэд ээж рүүгээ харахтан жаргал "Аваа миний охин" гэв. Охин лангуу дэрлэн зогсох худалдагч хүүхний онигор шар нүд рүү хулгангүй хараад "Энийг бас энийг авъя" гэв. Худалдагч бүсгүй заасан зүйлсийг аван 150-ын наалдаг зурагтай бох, 300-ын бугуйвчин га, 100-ын иштэй чихэр нийлээ 550 төгрөг гэд лангуун дээр гаргаж тавилаа. Жаргал охиныхон авсан ямыг хараад дотроо өмөлзөж хариугүй нулимс тусаачих шахснаа арай гэж биеэм барин нүүрэндээ инээмсэгэл тодруулж "Миний охин өөр юм нэмж аваач тээ. Энэ гой чигнэг байна. Цэлцэгнүүр байна. Авах уу?" гэхэд охины нүд гялзан "Тгий" гэд бошуухан толгой дохив. "Чи юу авах уу?" гэд том охин руугаа харвал охин "Та өөрөө мэдээд авчих уу" гэв. Жаргал "Энэ дээр нэмээд 2 крока жигнэмэг, 2 цэлцэгнүүр өгчих. Нийлээд хэд болж байна?" гэд халааснаас картан гаргалаа. Худалдагч тооны машин дээр зогсноо 5,550 төгрөг болж байна гэд охид руу харан хуурай инээмсэглэв. "Эндээс 5,000-ыг уншуулчих. Энэ задгай 550 төгрөг байгаа" гэд жаргал халаасаа ухан баахан 150-д гаргаж ирэхдээ автобусны мөнгө хэмээн хадгалсан 10,000 төгрөгөн унагчглаа. Энийг харсан том охин нь "Ээж, та мөнгөө унагчглаа" гэж шүүрээ авахд жаргал сандран доош тонгойсноо охиныхон гарт байх 10,000 төгрөгөө хараад тайвширч "Миний охин сайн барьж бай. Ээж нь энэ задгаа мөнгөө тоолоодох" гэв. "Яг 550 төгрөг байна шүү" гэж баярлан дуулдаад худалдагчид мөнгө өгөн картан авлаа. Охид жигнэмэг цэлцэгнүүр бохон гартаан тас атгачхаад дэлгүүрээс гармагцсан гэр өдөө яаран гуйлдэв. Харсны хон том охин "Гамж дээрээ төрүүлж дуусгачаад надаас гуйгаад байдаг шүү" гэж дүүдээ анхааруулад жигнэмгийн задлан нэг ширхгийг аваад буцаан хомилоо. Жаргал будаатай хуурга хийлээ. Хоолоо аялах зуран гинтхэн 10,000 төгрөгөөр санаж "Миний охин ээжийн автобусны мөнгөг өгөөдгөө мартчихсан шүү" гэхэд охин хөрмөн ухаад байхгүй байсанд өмднийхөө халаасыг эргүүлж тойрвуулн нэгжиж гарлаа. Тэгээд "Надад байхгүй байна. Би танд өглөө" гэж твдэн хэлэхэд жаргал бүхэл халаасаа ухаж үзээд олсонгүй. "Би чамд дэлгүүрт барьж байгээд өгөө үсттэй" хэмээн бачимдан орилоод санах гэж сандал дээр лагхийн суулаа. Дотор нь харанхуйлаад ирлээ. Цалин буусны маргааш хинээсээ мөнгө зээлний ичмээр юм бэ? Ядч байхад маргааш яаж ажилдаа очино? Буйнаагчийг хүлээвэл мүдэрхгүй, ажилласаа хоцорно. Сая дэлгүүрээс авсан юмаа буцаах уу гэж бодоод охид руугаа харвал аль хэдийнэ зодлоод талын идчихсэн байлаа. "Маргааш яана? Ажлаа дастуул халагдана да. Ажилгүй болчихвол яаж ам зогоох юм бэ?" гэж бодох бүрийд цээж нь давчтаж нүдэнд нь нулимс цэйлгэнэн шаналж бачуурсандан өмнө нь суух том охиноо өөрөө ч мэдлгүй тасхийт лалгадаад "Өнөөдөр хоол идэхгүй шүү" хэмээн багтраа хашгирснаа өвөр дээр хөрмэн орлуугаан чулуудав. Охины нүдэнд нулимс гүйлгнээд ирлээ. Хазраан барын шуугтнах охин чимээгүйхэн орлуугаа очиж цааш харан хэвтгэхэд мөрөн чижигнэн байлаа. Жаргал уруулан өмөлзүүлэн охин өдөн хялам хийгээд толгоогоо ганцгалан дуугай хором суув. Дүүн хоолон хэд халбагцсан "Би задчихлаа" гэж дуулдах төдий бовтнаад эгчийнхээ хажууд очин ээжийнхээ нүдийг хариулж угаад "Маа" гэж шивнэн нэг ширхэг цэлцэгнүүр гарт нь атхуулав. Жаргал төмпөнгийн талаар ус хийгээд зуухан дээр халаахаар тавилаа.
Тэгээд буйнагийн өгсөн хувцснуудыг хомин овоолоод гадуур өмдөөн тайлан дэрэгдэн тавилаа. Сэтгэлд нь гагц маргаашийн тухай бодол эргэлдэж, юу юугүй хөршүүч шигэн амьдралын урсгалд живчих гэж байгаа юм шиг санагдан дотор нь салгансаар байхажээ. Ус холмогц 100хан дээрээс авч угаалгын нунтаг хийгээд өмдөөн дүрм базтал өвдгөнийх нь үзүүрт жижигхэн хатуу зүйл тамтрагдав. Арын халаасан ухтал дөрвөн нуглан өгсөн 10,000-ын дэвсгэрт гараад иржээ. Хямгдах таал нуглаад жижиглээд талаасандаа хийчихсэн байж. Гэрийн тоноор нар гэрэлтэх шиг сэтгэл нь цэлмэд явчихлаа. Энд л байна шүү дээ хэмээн жаргал уулгалдснаа мөнгөө ээж нь арийнхаа халаасанд нуглаад хийчихэж хэмээн хөөр баяртайгаар дуурахад охин өндийн суугаад би танд өгсөн л байгаа үсттэй гэж хоолой захиртуулан гомдолтой наргагүй өгүүлв. Жаргал охин руугаан очин зулайг нь илүүтэн "За, ээжийг уучлаарай" гэд хазар дээр нь шавхийд л үнсв. Дүүн "Игчээ хоёулаа хоолоо идэ" гэд түүний гараас угзарлаа. 10,000 төгрөгөн олсон жаргал бүсгүйд өнөөдөр туйлын жаргалтай өдөр нь байлаа. Зурагтаар "Миний ардын сэтгэл цагаан мишиг царайн итгэл дүүрэн" хэмээн нэгэн залуу уянгалуулан дуулах ажээ.